Сатлаа. Ой. За түүхийг үтсэн шүү. Түүхийг үтсэн шүү. Гараа твчээтэй. 9 сард Олимпийн дараа надад санал ирсэн. Тэгээд ингээд ярилцлаганд ороод өгч болох уу гэд тий санал ирсэн. Тэгэхээр мэдээж оролцоод үзье те. Тэнцсэн ч тэнцээгүй ямар ч оролцоод үзье гэд тэгээд оролцоод тэгээд тэнцсэн байгаа. Тим том шоунд те Монгол улсаа төлөөлөөд ингээд оролцож одоо үнэхээр их бахархаж ирсэн. Тэгээ өөрийнхөө туулсан те жудаа бүр хичээлээд те Адьясүрэн гэдэг хүний ингээд юу бүтээгээд тэгээд тэр утгаараа ингээд энэ том шоуны те шоунд багт орсондоо үнэхээр их баяртай байгаад багийн үүргийн хувьд гэвэл мэдээж даалгавар болгон дээр бид нэр өөрөөр үүрэгтэй байсан. Тэгээ яах вэ ийх үү гэдгээ тэгээ хамгийн гол нь те даалгаврыг яг надад нөгөө яг тохирсон те хэлсэн яг үүрэг даалгаврыг яг л тэрийг толтол биелүүлсэн. Тэр мэдрэмжээс үгээр хэлхийн аргагүй гоё мэдрэмжээс нэгэд ингээд яг гарч ирээд ингээд яг нөгөө бид чинь бас нөгөө нэг яаж зогсох вэ ингээд тийм ярилцаа зогсож байгаа шүү. Тэгээ яг өөрийнхөө яг ингээд барилд ороод ингээд зогсоод ингээд ийдшээ ингээд хүмүүс аль бусад багуудыг ингээд харахад ингээд амар өөрийнхөө үнэхээр бахархах гэхээс илүү ингээд нэг амар ингээд өөртөө амар ихтэй мэдрэмж авд юм билээ ингээд бүр юунес те би ямар харж байгаа бол би ингэж байгаа бол гэдгээс үл ямар ч тийм бодол авахгүй зүгээр л амар гоё өөртөө ихтэй ингээд үнэхээр гоё бахархлыг мэдэрдэг юм билээ. Хүмүүс л ус амар үзэж байгаа нь ус мэдгэжсэн сошиалар ч гэсэн тэгээд ерөөд энэ тэнд явахад нөгөө Адьясүрэн байж тээ гэж ч юм уу те тэгээд айгүй амар гоё ойр дотноор хүлээж авч байгаа тэгээд зураг авахгүй гээл те өмнөх Адьясүрэн гэвэл яг арай өөртөө илүү ихтэй болсон байх гэж бодож байна. Би чинь нөгөө жудаагаар хичээлдэг өөр надад нөгөө юу жудаагаас өөр нэг спортоор хичээлэх ч юм уу тийм сонирхолж байдаг. Ер нь яг жудаагаа ядсан байсан болохоор тэгээд тэр шоунд ороод ингээд амар олон талын юм хийж чаддсан байна гэдгийг өөрөө бас мэдэж авсан. Ингээл бас те бас бос юмудыг бас хийж чадхаар юм байна те гэж бас бодсон. Даалгавар дээр бол ерөөсөө харамсах юм ерөөсөө байгаагүй. Бас өөрийгөө 100% ажилласан. 100-аас илүү хувьд ажилласан. Тэгээ үр дүнгийн ч гэсэндээ одоо ингээд утгагүй ингээд юу гэдэг шоунуудаар гарах байх гэж бодож, ангиудаар гарах байх гэж бодож जैन. Тэгээд харамсах зүйл нь угаасаа жоохон арай илүү нээлттэй байх байсан болов уу гэсэн тиймэрхүү бодол байгаа. Тэрнээс биш нэг даалгавар дээр нэг харамссан зүйл байхгүй. Бахархмаар үе гэвэл зөндөө л байгаа л да. Тийм баг хамталнаараа хичээгээл те бүгдээр айлтлахтэй зөв тактикийг баримтлахыг хичээгээл тэндээ ингээл эхний даалгаврууд хоёр даалгавруудаар ингээл амар зөв тактика олоод тэрнийхэнтэй бол бас ингээ хожиж мэж авах чинь ингээ амар гоё мэдрэмж байд юм байлээ. Тэгээд хамгийн гол бахархмаар зүйл байгаа бол угаасаа багийнхнаараа л амар бахархаж байгаа. Бид 100% бүх юмаа дайчилж тэр тэмцээнд оролцсон. Тэгээ өөрийгөө бүх хүмүүс л яг 100% өөрийгөө илэрхийлж чадсан байх гэж би бодож байгаа.